Чех улсын Плзень хотын энэ ганц Плзень хот гэлтгүй ер нь энэ Чех улс, энэ Европын холбооны орнуудын энэ барилгууд нь энэ эртний хэм маяг ерөөсөө алдаагүй яг тэр чигээр нь ингээд хадгалаад аваад үлдсэн. Тэгээд барилгуудаа болохоор өнгийн сэргээгээд ингээд хэм маягийг алдагдуулахгүйгээр ингээд хадгалаад ингээд байж идэг. За, энэ сая амьдарч байгаа хотын энэ дээр явжсэн чинь нэг сонирхолтой айлуудын цонхны хүрээний юм араа хүний юм нүүрний. За, одоо энэ айлын цонхны хүрээ дээдлийнхаа хэсэг дээр эмэгтэй хүн амар явж байгаа шиг тий. За, энд ингээд нэг жоохон ахин насны хөшин хүн. За, энд ингээд жоохон бодгоширсан хүний нүүр байна. За, энд аз жаргалтай, баяр хөөртэй, инээмсэглэл нүүрэндээ тодруулсан хүний царай байж байна. За, энд нэг жоохон ууртай хөшин маягийн хүмүүс аягүй сонирхолтой.